Оройн төр хэмтгчтэй ам нээвэл зочны ярилцлага эхэлж байна. Энэ удаад бид эрүүл мэндийн сайд мөнх сайхныг ураад байна. Урилга хүлээж авсанд баярлалаа. За баярлалаа та. Тэгэхээр одоо сүүлийн үед энэ олон нийтийн зүгээс шүүмжил дагуулж байгаа асуудлаар эхлэе гэж бодож байна л да. Тэгэхээр энэ ими сангуудаар наазахын одоо өвчин намдах юм ургамлын гаралтай ойр зүрийн ханиадны юм өөхгүй байна гэдэг ийм гомдол шүүмжил гараад энэс болоод өрхийн эмнэлэг бусад эмнэлгүүдийн ачаал огцон нэмэгдчлээ гэдэг ийм гомдол гараад байна. Энэ дээр одоо та ийм журам гаргацсан юм уу? Ямар учиртай? Гэхдээ одоо энэ ер нь бол төр зөсхийн бодлого чи өөрөө иргэд ард иргэдэд ямар нэгэн хүндрэл төвөгч иргэдэд учруулахгүй байх тийм бодлого байх ёстой шүү дээ. Миний хувьд бол одоо тэр бодлого байрж байгаа сайдын хувьд салбарыг хариуцсан энэ эрүүл мэндийн яамны бодлогын хувьд ч хүртэл яг тэр зарчмаа баримталж байгаа. За энэ удаагийн тохиолдол ямар учиртай хэрэг өнгөрсөн 2023 онд батлагдсан ийм эмнэлгийн хэрэгслийн тухай хууль шинжилэлт найруулагдаад батлагдсан. Тэгээд хэрэгжиж эхлэх хугацааг 24 оны 10 сарын 1-ээс гэж тавьсан байхгүй. Тэгээд саяны энэ ийм олгохгүй жоргүйгээр ийм олгохгүй байна гэдэг асуудал чинь сая 10 сарын 10-наас хойш үүслээ шүү дээ. Хууль батлагдаж эхлэснээс хойш 10 оны дараа гэсэн. Хоёрдугаарт ямар нэгэн байдлаар сайдын тушаал эндээс тийм нэгэн заавар зөвлөмж журам гарсан зүйл октоосо байхгүй. За таны зүгээс ямар нэгэн тийм хоригдсан тушаал гаргаагүй. Ямар нэгэн тийм тушаал гаргасан тушаал шийдвэр байхгүй. Зүгээр энэ имийн сангуудын гол тайлбарлаж байгаа гол зүйл юу гэхээр нөгөө шинэ хууль батлагдсан. Шинэ хууль батлагдсантай холбогдуулаад зөрчлийн тухай хуулиар жорто олох ёстой юм их жоргүй олгосон тохиолдолд авах арга хэмжээ өндөр болсон учраас жорто олох ёстой юм их жоргүй олохгүй гэдэг зүйл баримтлж байна гэдэг ийм тайлбар өгч байгаа. За яг та энэ ийм тушаал шийдвэр гаргаагүй гэж байгаа бол сая хэрэгжиж эхэлж байгаа тэр шинэ хуулиар чинь наазахын одоо нэг жоргүй олгогчдөг эмнүүдийг ингээд заавал жорто олгодог ингээд зохицуулт хийцсэн юм уу? Эсвэл имийн сангууд нь өөрсдөө юм нуглаа үүсгэж байгаа юм уу? Юу гэж харж байна? Тэгэхээр хуулийн дээр бол ямар нэгэн заалтаар жоргүй олгох төстэй юм гэж жорто олгодно гэсэн зүйл октоосо байхгүй. Зүгээр зарим нэг зүйл заалтууд нь хуулийн бичиглэлийн алдаа гарсан тиймэрхүү зүйлүүд анзаарэгдэх шиг болсон. За. Жишээ нь нэг юм заалт байгаа. Сэтгэц нөлөөд имийг одоо тусгай жороор олгоно. Бусад имийг энгийн жороор олгоно гэсэн байгаа байхгүй. За. А тэгэхээр тэрийг бусад эм гэдгийг бусад бүх төрлийн эм гэж ойлгох тийм тохиолдлууд гарч байгаа юм шиг байна. А тэгэхээр тэр нь бусад заалтнууд дээр жорто эмийг жороор нь, жоргүй эмийг жоргүйгээр нь олгоно гэдэг нь бас тодорхой заатсан байна. Наад заалт чинь тэгэхээр одоо жишээлбэл одоо сэтгцэд нөлөөлөх эмийг тусгай жороор тийм үү? А бусад эмийг энгийн жороор гүнгүүт одоо бүх эмийг л заавал жорто олгоно гэдэг ингээ ойлгоцсон. Ийм нуглаа үүсэт юм. Тэг яг энэ дээр ийм буруу ойлголт. Одоо жишээ нь шприц гэдэг чинь өөрөө эм тариа биш. Тий. Энэ чинь өөрөө эмнэлгийн хэрэгсэл. Тий. Тэгэхээр эмнэлгийн хэрэгслийг ямар нэгэн жороор олгоно гэдэг хуулийн заалт хаач байхгүй. Тэгтэл одоо ингээ эмийн сангууд чинь заавал эмчийн жорог авчирч ийж би шприц зарна гэж суугаад байна шүү дээ. Тэгэхээр ямар нэгэн тийм хоригдсан зүйл заалт энэ хуулийн дээр ч байхгүй. Аа. Бидний зүгээс энэ хуулийг гаргаж дагаж мөрдөх журам юм дээр ч ямар нэгэн тийм зүйл заалт байхгүй хуулийг дагаж гарсан журам одоогор байхгүй. Тэгэхээр шприцийг бол зүгээр жоргүйг л олох хэрэгтэй гэж таа. Зүгээр л олох хэрэгтэй. Ааха. Тэгэхээр энэ дээр бол одоо жоргүй олгох энийг заавал жортой олгоно гэдэг ийм хоригдсан одоо хуулийн заалт байхгүй гэж таа хэлэх гэдэг юм. Одоо тэгэхээр бид нар зүгээр нэг л зүйлийг бас анхаарах хэрэгтэй. Одоо жоргүй олгох төрлийн эмнүүдийг хэн тогтоод өгөхөөр анханасаа эм нь гараад үйлдвэрлэгдэхтэй. Манай үйлдвэрсэн энэ эмийг заавал эмчийн жортой олгох шүү, жоргүй олгох шүү гэдэг ийм цаасаа заавртайгаа гарддаг байхгүй. Тэгэхээр манай улс ч одоо бүртгэлтэй 4000 гаруй төрлийн эм байна шүү дээ. Тэрнээс 1100 орчим нь жоргүй олгодно гэсэн байх. А тэгэхээр энэ дээр бүх жортой жоргүй юмнуудыг бүгдийг нь жортой олгоно гэдэг тушаа тийм заалт тэр эмийн тухай хуулийн дээр огтосоо байхгүй. Тэгэхээр бид нэр жортой олох систем жороор нь олгож хэвшхэн зөв. Жоргүй олгох системийг жишээ нь одоо нөгөө ярьсан өвчин намдах юм
Зарим нэг төрлийн ханиадны үед уудаг юмнууд, найрлага нь тодорхой тийм юмнуудыг жоргуугаар нь олгох нь зөв. А тэд нар чинь өөрөө жоргуу олгоно гэд төрөний ярьсан үйлдвэрээсээ гараад тэгээ бүртгэсэн. А энэ дээр нэг асуудал үүсэж байна. За. Одоо жишээ нь таны өвчин намдах юм ибупрофен биш үү? Энэ чинь манай улсад за маш олон төрлөөр бүртгэгдэж орж ирсэн. Гэтэ энэ үйлдвэрлэгчийн зарим нь манай ямиг жортоо гэж шүү. Зарим нь манай ямиг жоргуу гэж шүү гэсэн. За. Санаас үйлдвэрлэхтэй. Тэр бид нар тэр үйлдвэрийнхэн зааврынхэн дагуу улстай бүртгэгдэж жоргуу, жортоо, жоргуу олгоно гэд бүртгэгдсэн. Тэгэхээр тэд нар чинь бид нар жортоо, жоргуугийн тогтооцсон зүйл биш байхгүй. Зүгээр оншин тодорхой. Тэгээ байнгын уудаг тийм хүмүүс төр бол заавал эмчрэг очиж бичиг авах шаардлагагүйгээр аптек дээр ингээд регистрийн хилээд тэр одоо онлайнаар шууд цахимаар ингээд тэр хүний оншин гараад ирдэг. Тэрнийхэн дагуу ингээд олгох ийм боломж байж болох уу? Наадах чинь их зүг гаргалгаа биш. Бид нар ихтэй энэ дэр өөрчлөлт хийж байгаа. Юу хийж байгаа хэр хүн нөгөө өөртөө хамгийн ойрхон нөгөө эмнэлэг шүү дөрөлт төмийн ойрхон очдог өрхийн эмнэлэг. Өрхийн эмнэлгээс нь бид нар зохицуулдаг хийгээд тэр хүн дараагийн шатлалд очиж үзүүлэх шаардлагатай бол өрхийн эмчин шинжилгээнийх нь үзлэгийн цагийг авдаг. А хэрвээ тэр хүн шинжилгээгээрээ өрхтөрөө өгсөн шинжилгээгээрээ ямар нэгэн өөрчлөлтгүй дахин шинжилгээ өгөх шаардлагагүй бол өрх нь өөрөө энэ бичгийг хийж өгдөг. Дараагийн шинжилгээ шаардлагагүй тухайн юмээ үргэлжлүүлж уух болохоор байх юм бол тэр бичгээ аваад явчих боломж. А хэрвээ тэр нь дараагийн шинжилгээ өгөх шаардлагатай, үзүүлэх шаардлагатай бол тэр эмнэлгийнх нь шинжилгээнийх нь цаг, эмчийнх нь үзүүлэх цаг хоёрын тухайн өрхийн эмчин шууд аваад та маргааш тэдэн цагт энэ шинжилгээгээ өгчөөд тэдэн цагт нь энэ эмчтэр дотоод сүрлэх эмчтэр орж үзүүлээрэй гэдэг чиргэдлийг бууруулахын арга хэмжээг авч байгаа. Тийм бол энэ нэгдүгээр эмнэлэгт үзүүлээд байгаа хүмүүс чинь 80% нь тухайн амьдарч байгаа жишээ нь аймагтай шинжилгээг өгөө шийдүүлчих боломж байна. Энийг нь бид нэр бүрдүүлж өгье богино хугацаанд. Тэгэх юм бол энэ эмнэлгийн ачаал 70-80% буучих нэ. Гэхдээ тэр нэгдүгээр эмнэлэг дээр л одоо миний тэр өвчнөө оншиг тогтоохоор чадвартай сайн эмчнэр нь байгаа учраас тийшэл би одоо оншоо зөв тогтоох гэдэг шүү дээ. А дүүрг юм уу эсвэл өрхийн эмнэлгийн эмчнэр бол ерөнхийдөө нэг юу хараад за энийг та нарийн мэрэгжлийн эмнэл нэгдүгээр эмнэлэг рүү үзүүлээ гэж явуулчих жоох. Тэгэхэр л одоо асуудал. Харин тэгэхээр эн чинь өөрөө тогтолцооны алдагдал болчиход байна. Тэгэхээр тийм чадвартай эмчнэрийг нь аймаг дүүргийн эмнэлэг дээр нь бэлдээд шаардлагатай тоног төхөөрөмжөөр нь хангаж өгөө. Нарийн төвхтө эмчилгээ оншлохоо шаардлагатай хүмүүсээ нь лавлага шатлын төв эмнэлгүүдээр авъя гэж. Тэгэх юм бол эн чинь өөрөө нэг алхам нь энэ. Бид нэр одоо та нэгдүгээр эмнэлэгт үзүүлэх шаардлагатай бол энэ ч байгаа ачааллын 70% нь байхгүй болчоор та саяны яриадсэн тэр хүлээгдэл чинь байхгүй болно тийм үү? Та хүлээхгүйгээр өгч чинь. За хоёрдугаарт ийм асуудал ба. Өрхийнхөө эмнэлэг дээр очиад үзүүлж. За та дүүргийн эмнэлэгт үзүүлэх шаардлагатай байна гэж. Тэр нэг юм чинь дүүрэг дээр очино. Тий. За дүүрэг дээр очиод нэг эмчийн цаг авна. За та маргааш 2 цагт ирээгээд цаг өгнө. Маргааш нь 2 цагт ирээд эмчтэй үзүүлсэн чинь за та шис цус шишний шинжилгээ өгөх шаардлагатай байна. Маргааш өглөө ирээд өгөөрэй гэж. Цаг нь. Маргааш өглөө нь очиод шинжилгээгээ өгчөөд хариугаа аваад буцаад эмчтэй үзүүлэх дахиад эмчийнхээ цагийг авч. Яг үн тэй чинь. Тэгээ ингээд шинжилгээ өгөхэд бол бас цаг аваад байгаа шүү. Тий, бас цаг авч байгаа. Тэр ер нь бүх юм цагаар явах нь зөвлөдөө тэрийг иргэдэд ойрхон ойлгомжтой болгох гэдэг тахгүй. Цаг авах гэж очролд хийлээд яаж. Харин тийм. Тэгэхээр тэрийг бид нар болох хэвээр. За. А тэгэхээр эн саяны хэлсэн дараал маш олон хүн олон удаа эмнэлэг рүү ирч очиж байгаа. Тийм. Энийг бид нар бууруулах хамгийн гол бодлого нь өрх сумын эмнэлэг дээрээсээ маш сайн чиглүүлгийг хийя. Тийм үү? Та одоо дотоод шүрлийн эмч нэгдүгээр эмнэлэг дээр очиж үзүүлэх шаардлагатай бол дотоод шүрлийнх нь эмчийнх нь цагийг аваад одоо тэгхийн тул та сахарын шинжилгээ өгөх хэрэгтэй болно шүү дээ. Тэр өглөө нь таны шинжилгээний цагийг аваад шинжилгээгээ өгөөд таны хариу үдээсээш 2 цаг гэхэд гарчнаа. Тэгэд үзүүлэх эмчийн чинь цагийг авчлаа гэх юм бол та нэг удаагийн очилтоор шинжилгээгээ өгчөд эмчтэрийн шинжилгээний хариу барьж ороод нэг өдрийн дотор бүх үзлэг онцлогоо хийлгэчихэж байгаа үстэ. За. Тэгэхээр ийм тогтолцоогоо бид нэр хоорондынх нь уялдаа холбоог нь сайжруулахгүй бол
нэг талаас энэ чинь болохгүй болчихжээ. Одоо нөгөө нэг цахим эрүүл мэнд гэдэгс нь тэр төсөл чинь одоо хэзээнээс хэрэгжиж эхлэх юм бэ? Одоо ингээд эрүүл мэндийн салбар цахимдсан гэдэг ага боловч одоо ингээд өрхийн имлэг дээр бичүүлсэн онш одоо эмийг дахиад өргийн имлэг дээр очиход дахиад шинээр бичүүлээ дахиад эхнээс нь ингээд анкет бүглүүл дахиад улсын имлэг дээр очиход дахиад эхнээс нь бүх ингээд оншоо дахин дахин тайлбарсаар эрэлтсүүлдэг бүр залхчихжээ. Одоо энэ яг тийм болчиход бид нэр захимжаад байна гэдэг мөртлөл та түрүү имлэг дээр очиж цагаа аваад байгаа үст тий. Нэгдүгээр харин тийм биеэр очиж цагаа аваад биеэр очиж одоо дахин дахин шинжилгээ. Тийм тэгэхээр манайхны хамгийн гол энийг цааруулах юм бол өрхийн имлэг дээрээс хоёрдугаарт утсаар цагаа авдаг цагаа захиалдаг энэ тогтолцоог бид нар өшөө сайн бэхжүүлэх сайжруулах хэрэгтэй байна. За нөгөө талаас одоо бид нар захимжаад байна гэж боловч яг иргэндээ яа захимцсан яаж мэдгэж байгаа юм бэ гэдэг нөлөөлөл байхгүй байгаа тоххой. Өрхийн имлэг дээр очиод үзүүлдэг. Та нэгдүгээр имлэг дээр очиод ямар ямар шинжилгээ өгсөн, ямар ямар зураг ахуулсан. Тэр чинь өрхийн имлэг юмч харж чадахгүй байгаа зүгт. Тий. А нэгдүгээр имлэг дээр очихоор өрхийн имлэг дээр ямар шинжилгээ өгсөн гэдэг нь бас харж чадахгүй мэдэхгүй. Тэгэхээр энэ олон програм хангамж, энэ олон зүйлүүд чинь хоорондоо нэгдсэн уялдаан байхгүй болчихдог. Тэгэхээр энийг бий болгох энэ програм хангамжийг л бид нар хийх ёстой. Энэ маань одоо ирэх 11 энэ жилдээ багтаад хийгдэд иргэн одоо аль ч имлэг дээр очисон өмнө нь ямар ямар онцлогоо шинжилгээнүүд өгсөн байна. Иргэд энэ хүн хяналтанд хийзээ орох юм бэ гэдэг мэдээллийг таны амьдарч байгаа өрхийн имлэг рүү өгдөг. Тэгээ өрхийн имлэг чинь таныг дараагийнхаа хяналтанд ороод дараагийнхаа сахарын шинжилгээг хийзээ өгөх юм бэ гэдгийг чинь тодорхой болгоод өгдөг ийм тогтолцоог нь бий болгоод энэ захимыг бодлоор нь иргэнд нь ойртуулж өгье л гэж. За тэгэхээр энэ он одоо дуусахаас өмнө ямар ч гэсэн та энэ захим эрүүл мэндийн төслийг одоо имлэгүүдэд бол хэрэгжүүлээд эхлэх боломж үүсэж байна. Хэрэгжүүлж эхэлж байна. Амлаж байгаа мэт юм уу? За тэгвэл одоо ингээд эмчнэрийн бичиж өгч байгаа юм одоо надад бол бусад хүмүүст ер нь төдийлөө үүчлэхгүй бараг л одоо бүтэн дозоор нь уучаад ахтал идэхгүй юм асуудал байгаа тийм. Тэгэхээр энэ имийн чанарын асуудал дээр одоо хяндаг тэр лабораторийн ажилд орсон юм уу? Нөгөө талаар одоо яг ингээд дуурайвал им хийдэг ч гэдэг юм уу? Чанар муутай им хийдэг одоо хэд хэдэн улсаас л их хвчлэн аваад одоо яг тэр барууны Европын орнуудаас ирж байгаа имүүд баг төдийлөн орж ирэхгүй эсвэл орж ирвэл маш их үнэтэй гих мэтлэн янз эсвэл заавал одоо ингээд жортой гэх ингээд маш их тийм хүндрэлтэй шатамжлаг байгаад байна. Энийг яаж зохицуулах боломжтой? Тий, одоо бид нэр энэ чанаргүй юм үнэтэй юм асуудал гооч. Тэгэхээр энийг ер нь олон улстай зохицуулдаг нэг хэд хэдэн арга технологиуд байна л да. Ер нь бас зарим нэг улсууд ингээд нэг үнийн бодлоготой. Тэрний юу гэдэг засгаас нь энэ жил ийм үн, ийм үнэтэй байна шүү гэдгийг тогтоогоод өгчтэй. Тэгэхээр нөө. Тэгэхээр тэр үнийх нь дээд хэмжээнд тогтцсон, үнэн тогтцсон тэр юм нь тухайн жилдээ тэр үнээр л борлуулах. Тэгэхээр ямар нэгэн төр хэд дахин нугалсан тийм зүйл байхгүй болдог жишээ нэ. Тэгэ зарим улсууд бол одоо яг манайх шиг эмчлүүлээ зах зээлийн системээр л явж байна. Тэгэхээр бид нар бол яалтчгүй нэмэн дээр хяналтыг тогтоох хэрэгтэй байна. Чанаргүй юмны асуудал бол нэлээд өндөр түвшинд яригдчихэж байна. Тэгэхээр бид нар нэгдүгээр чанартай ямиг улсын хэмжээнд яаж хангах вэ гэдэг бодлого хийгдчих. Бид нар одоо энэ жилдээ багтаад эхний 100 төрлийн чанартай ямиг улсын хэмжээнд хангаж эхлэх гэж байна. Одоо жишээ нь одоо өн болгоны ойр мэддэг одоо тэр амөксслийн бол тэ сироп хүүхдийн сироп байх юм бол тэрийг улсын хэмжээнд яаж хямд үнээр улсын одоо альч үнцэг болонд ижил үнэтэй байх юм бэ? Ижил үнээр нийлүүлэх тийм бодлого хийгдчихэ. Энэ тэгэд бие зэргийн чанартай гэдэг нь батлагдсан юм уу? Тийм. Тэгэхээр энийг чанартай гэдэг нь чинь батлагдж байгаа нь юу гэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллага чинь улсуудаар нь тогтоогдог шүү дээ. Имийн одоо чанар аюулгүй байдлыг хяналтаар ямар төвшөнд байдсан юм бэ гэдэг. Дэлхийд дээр одоо хамгийн өндөр үнэлэгдэж байгаа нь одоо манайхны сайн мэддэг энэ үнэрэмт Солонгос улс байна. Хамгийн өндрөөр үнэлэгддэг, хамгийн хатуу зохицуулалттай хяналт сайтай ийм улс байна. Тэгэхээр энэ улстай бид нэр одоо манай улсад шаардлагатай байгаа чанартайг оруулж ирэх, хямд үнээр оруулж ирэх шаардлагатай энэ улсуудыг үйлдвэрүүдтэй бид нэр хэлцэл хийчих.
Тэгэхээр яамнаас шууд тэр үйлдвэртэд одоо шууд гэрээ байгуулчаар илүү хямд чанартай юм одоо нийлүүлэх боломж үүсдэнтэй. Дундын шат амжилт байхгүй тийм. Дундын ийм байгаа. Бид нар үйлдвэрлэгчтэй одоо үнийн бодлого хэлцэл хийж улсын хэмжээнд болоод ирэхээр тоо ширхэх нь нэмэгдээд бид нар өнөөдөр энэ зах зээл дээр байгаа үнээс хамаагүй хямд үнээр нэгдүгээрт авах боломж нь бүрдэж. Хоёрдугаарт бид нар энэ төрлийн юмыг хэдэн төгрөгийн хязгаар тавих юм бэ гэдэг энэ зүйлээ бид нар мэдээд авчиж байгаа. Тэгэхэд улс нэгэнд энэ юмыг оруулж ирээд 21 аймагаар одоо тарах эмийн сангийн сүлжээ байхгүй шүү дээ улс. Тийм учраас бид нар хувийн эм хангад нийлүүлэхдээ бас давхар гэрээ. Эм эмнэлгийн хэрэгслийн агентлаг, эм хангад нийлүүлэх байгууллага одоо үйлдвэрлэгч гээд эдгээрийн хоорондын зохицуултыг гэрээнүүдээр хийгдэнэ гэсэн үг. Тэгэхээр бид нар ямар төрлийн эмийг хэдэн төгрөгөөр борлуулах ёстой бэ гэдэг нь тодорхой ер нь үнийн бодлогууд гарч ирнэ гэсэн. Та сая одоо Солонгосын одоо чанартай юм үйлдвэрлэдэг үйлдвэрүүдтэй гэрээ хийж ин гэж штэ. А тэгтэл зарим төрлийн өвчний үед Солонгос юм үйлчлэхгүй зөвхөн одоо Германч гэмүү Францын юм үйлчлэдэг бас тийм төрлийн одоо өвчин эмгэхгүүд байна л та. За тухайлхын болвол тэр тархины саажилт болон уналт таталтын эсрэг эмнэр бол Солонгосынхан таарахгүй Герман Францынхан таарад идэг ийм хүмүүс ч бас байдгийг байна л та. Тэгэхээр одоо дэлхийд энэ төрлийн өвчний эсрэг 30 40 төрлийн юм байдаг бол Монголд зөвхөн 3 4 төрлийнхэн л орж ирдэг тэр нь таардаггүй. Тийм учраас одоо хувь гар дээрээс одоо үнтэй авахас арахгүй ийм байдал үүсч ин гэдэг энийг зохицуулах боломж юу вэ? Бага. Тэгэхээр одоо зүгээр манай улсын зах зээл дээр нийт борлуулагдж байгаа юм чинь өөрөө 4000 гарын төрлөлөө шүү дээ. Тэгэхэд одоо Япон улсд бол жишээ нь 28,000 төрлийн борлуулагдж байна тийм үү? За за. Тэгэхээр бид нарт манай улсад орж ирэхгүй байгаа, оруулж ирэх шаардлагатай маш олон төрлийн эмийн бүтээгдэхүүнүүд байна. Эднийг бид нар эхнээс нь иргэдийн хүсэж байгаа шаардлагатануудыг нөгөө эмийн бүртгэлдээ бүртгэж явдаг тогтолцоогоо хөнгөвчл сайжруулж байгаа. Яг үнэ. Одоо ингээд хуучин ингээд аль хэдийн дэлхийн одоо эрүүл мэндийн байгууллагаас одоо юу гэдгийг эмийн жагсаалтаас хасцсан байхад Монголд одоо үйлчлээд тэр нь зарагдаад хүмүүс уугаад байгаа ийм юмнууд ч олон байна шүү дээ. Наазах нь эмийн жагсаалтаас хасаад шин төрлийн гарч ирсэн сайн чанарын эмнүүдийг эмийн жагсаалтанда нэмж оруулах шаардлага байна тийм үү? Тэр бид нар одоо ийм л байгаа хөөхгүй. Одоо за уналт таталттай эсрэг юмнууд тийм үү? Тэр чи одоо өндөр үнэтэй. Тэг ганцгаар орж ирж байгаа аавч хэрэглээд хэрэглэж итэл тэр нь тасалтал үүсээд тий. Ингээд нөгөө хүүхд чи уналт таталт нь эргээд сэргэж байгаа ийм тохиолдлууд их ба ш зүгээр жишээгээр ярих тийм. Энэ асуудлуудыг бид нар бүгдийн зохицуулалт хийх гэж одоо хичээж байгаа. Нэгдүгээр тэр нөөцийн асуудал нь тасалдуулахгүй нь бол бид нар эмийн бүртгэлийн систем өөрчилж байгаа. Улсын хилээр одоо жишээ нь уналт таталт юм хэдэн ширхэг орж ирдэг гэдэг тоо мэдээлэл нь гараад аль эмийн ханганд аль эмийн санд хэдэн ширхэг байна хэдийг нь иргэнд үйлчлэгийг нь үзүүлээд өгсөн байна гэдэг нь тодорхой. За. Манай улсад одоо уналт таталтын эсрэг юм одоо нөөц нь 1000 үлдлээ шүү гэдэг мэдээлэл нь тодорхой байж байгаа. Тэгээд тэрийг нөөц нь багасгахаар дараагийн одоо худалдаа авалт хийх ёстой шүү гэдэг тэрийг нь холбогдох байгууллагууд нь мэдээлж идэг энэ системийг бий болгож байгаа. Нөгөө талаар энэ хувь хүмүүсийн гар дээрээс гэхээсээ илүүтэй одоо эрүүл мэндийн яам тэр германч тийм франц үйлдвэрүүдтэй ч юм уу тэр им ханган нийлүүлэх байгууллагуудтай шууд холбоо тогтоогоод тодорхой хямдралтай үнээр оруулж ирэх боломж ус байгаа юу? Харин одоо тэрийг л бид нар бүгдийг нь ашиглаж байгаа. Гэхдээ бид нар одоо энэ жишээ нь 20 бид нар 4000 гоо 28000 болгоно гэх юм бол бид нар жишээ нь 24000-ыг оруулж ирэхин тулд бид нэр зөвхөн улс холбогдно гэх юм бол тэр шиг хэдэн мянган үйлдвэрүүдтэй байнгын улс юм зохицуулт хийнэ гэж байхгүй шүү дээ. За. Тэгэхээр хувийн компаниудтай гэрээ хийж болох уу тий? А тэгэхээр бид нэр ийм зохицуулт хийчих. Хамгийн өндөр чанартай энэ Солонгосоос бид нэр хямд үнээр чанартай авах боломжтой энэ нийлүүлэлтэд нэгдсэн хилцүүлүүдээ хийгээд явъя. А гэтэл сайн нэг уналт таталтын эсрэг юм шин Герман Францын чанартай шүү дээ. Тэгвэл тэрийг улсын хэмжээнд бүртгүүлэхэд ямар бичиг баримт шаардлагатай бай? Тэрийг нь өөрсдөө хий гэж. Өөрсдөө бичиг баримтыг бүрдүүлэлт нь хийж. А гэхдээ улс өөрөө энийг бүртгүүлэх хууль эрх зүйн зохицуулт байхгүй байхгүй. А тэгэхээр бичиг баримтуудаа өөрсдөө бүрдүүлээд Монгол улсад ийм оруулж ирэх шаардлагатай байна. Бичиг баримтын бүрдүүлэлт хийгдсэн байна. Энийг ямар ийм анга нийлүүлэх
оруулж ирэх сонирхолтой байна гэдэг шалгаруултаа зарлчихъя. Тендер зарлана гэсэн үг. Тендер биш, зүгээр сонгон шалгаруулт. Гэх юм бол шинэ төр Францаас орж ирж байгаа уналт таталтын эсрэг сайн эмийг одоо манай компани оруулж ирэх гэж саналаа өгчих юм бол тэр компанийн дагуу бид нар бүрдүүлсэн бичвэрмтэрэ бүртгэл өгч тэр компани ямар нэгэн хүндрэл учрахгүй. Тэгээд бид нар оруулж ирэх асуудлаа шийднэ. Ингээд бид нар хоёр талын зохицуулт хийж байгаа. Нөгөө төр хувийн хөвшлийн түншлэгийг утгаар нь хийж хэрэгжүүлээд ард иргэдэд чанартай ямиг хямд үнээр хангая. Монгол улс шаардлагатай бүх ямиг байдаг болгоё. Ямар нэгэн тасалдал үүсгэдэггүй болгоё л гэдэг ийм бодлого баримтлаж байгаа. Бас нэг нь хоёр жилийн дотор энэ асуудал бүрэн шийдэгдэх болов уу гэж харж байгаа. Оо за, надад амлалч их сайхан сонсогдож байна. Яг одоо ингээд үе үеийн сайд нар яг энэ асуудал дээр л ингээд анхаарч байгаа гэж байгаа боловч яг тодорхой ингээд алхам хийж чадахгүй байсаар байгаа л хугацаа нь дуусчихад байдаг. Тэгээд ингээд эргээд нөгөө өвчтөе хүмүүст нь хохирол үлддэг, ямар ч зохицуултгүй л үлдээд байдаг. Гэхдээ энэ хилээр орж ирж байгаа үнэн хотын төвд ирэхээрээ бараг 2 дахин, 3 дахин, за зарим эмэн дээр бол бараг 10 дахин өсчдөг асуудал байна л да. Тэгэхээр энийг одоо эмийн одоо үнийг тодорхой хэмжээгээр хязгаарлах хуулийн зохицуулт боломж байна уу? Би энийг эдгээр бид нар нээлттэй болгочихё л гэж байна. За. Одоо өнөөдөр хилээр орж ирж байгаа юм хэдэн төгрөгөөр орж ирж байгаа гэдэг хэн болгон хардаг болчихё. А за. Хаанаас яаж харах вэ? Тэгээд хэдэн төгрөгөөр одоо бид нар энэ захим бүртгэлийнхэн систем тогтолцоо хийж байгаа. Тэгэхээр энэ ондоо багтаад бас энэ нь ашиглалтанд орчихно. Тэгээд хүмүүс мэн харчих. Одоо тэгээд түрүүний ярьсан нөгөө тогтолцоо бий болохоор бид нар хідэн төгрөөр авж байгаа нь тодорхой байх хэрэггүй. Хүн болго хаарна. Бид нар хідэн төгрөний хилцэл хийсэн бэ. Тэгээд энэ дэр оруулж ир түгэлт хийж байгаа байгууллага нь хідэн хувийн ашигыг дээдлэн нэмэх юм бэ. Гэдэг зүйлийг нь сонгон шалгалтуулалтаар нь шийдэд хамгийн ашиг хамгийн бага ашигын хувьтай юм анх нийлүүлэх нь энийг оруулж ирээд зах зээл дээр нь түгээгээд нийлүүлээд явг. Тэгээд энэ бүх зүйл байна. Хамгийн гол нь нээлттэй байж гэл гэж. Гэхдээ бас нэг ийм асуудал байна. Зарим нэр төрлийн эмийг оруулж ирдэг компаниудын лоббигоор одоо эрүүл мэндийн даатгалаас санхүүжүүлдэг болцсон гэдэг зөвхөн тэр эмийг л одоо эмнэлгүүдэд олгодог ч гэдэг юм уу хүмүүст бичиж өгдөг. Нэг ийм бас нэг ийм лобби ч гэдэг юм уу юу хувилдаан яваад байна гэж би сонссон юм. Тэр бас нэг тийм тохиолдлууд байх эрсдэл байгаад байгаа. Одоо яг ингэ тогтооцсон юм байхгүй гэсэн эрсдэл байна. Тийм учраас эрүүл мэндийн наадхлын сангаас хөнгөлөлттэй олгодог иймийг эрүүл мэндийн наадхлын сан өөрө гадны үйлдвэрлэгчээс хилцлээгээд оруулж ирдэг л болох ч гэж. Тэгэхээр чанаргүй иймийг тэгж санхүүжүүлэх шаардлага байхгүй. Тий. Тэгэхээр тэрний чинь бүх юм нь нээлттэй байж. Үн нь ойлгомжтой. Үн нь ойлгомжтой, чанар нь ойлгомжтой. Дээрээс нь зах зээлийн анчнаас хідэх өндөр үнээр тэр хөнгөлөлттэй юм өгөх боломж байхгүй. Энэ тэнд олон дахин янз бүрийн үнэтэй байгаадах боломжтой. Нэг үнээр хангагдана. Чанартай ямиг хамгийн боломжит хямд үнээр нь их орондоо ард хэрэгтэй өгдөгл болгочё л гэдэг энэ бодлого маань одоо биелэл болоход одоо ойрхол болцсон байна. Нөгөө талаараа зүгээр Монгол улс цөөхөн хүн амтай учраас тэр одоо сайн чанарын одоо юм үйлдвэрлэдэг улсууд манай Монголын зах зээлийг төдийлөн сонирхохгүй эмээ нийлүүлэх сонирхолгүй байна уу? Тийм учраас яамны зүгээс бодлохоор энэ асуудал дээр одоо хувийн хвчлүүдэд дэмжих замаар л одоо энэ асуудал хандхгүй болохгүй тийм. Харин одоо нэг төрлийн эмийг манай улсад 10 компани тал бүрээс оруулж ирээд байна тийм. Манай улс чинь өөрөө хүн ам зүйтэй хэрэглээ зүйтэй гэж. Тэгээд тэрийг дахиад 10 компани хуваагаад оруулаад ирчихэр эмийн үн өөрөө өсөд baina. Тийм учраас энийг нэгдсэн журмаар улсын хэмжээнд худалдаа авалтыг яаж хийх вэ? Хувийн хвшилтийг хамтраад яаж түгээх вэ гэдэг бодлого. За тэгээд яг энийг хийгээд хэрэгжүүлээд улсын хэмжээний хангалттай асуудал яриад ирэхээр гадны чанартай юм үйлдвэрлэдэг томоохон компаниуд маш их сонирхож байна. Эхнээсээ зарим нэг төрлийн юмнууд хэд дахин буух энэ боломжууд гарч ирж байна. Ингээд бид нэр эмийнхаа үнийг нэг төвшөнд чанартай эмээр барьчихъя л гэдэг энэ бодлогын үйл ажиллагаа маань эхэлсэн явж байна. Саяны гарсан эм эмнэлгийн хэрэгслийн тухай нөө шинжилгээний хариулагдж өнгөрсөн жил гарсан хууль чинь өөрөө бас энэ боломжийг бүрдүүлж өгсөн хууль боловч зарим нэг зүйл дээр юм нэг сөрөг дагуур одоо саяны энэ үг нэрийн хаалтанаас болоод юм болж ирж байна шүү дээ. Тэгэд эргээд өөрөө энэ чинь маш их том нэмийн зах зээл ард иргэдэд чанартай юмэр хямд үнээр хангах ийм бодлого яригдж байгаа учраас
зарим нэг одоо энэ хувийн байгууллагуудын эрх ашиг хөндөгдөх юм асуудлууд бас гарч штэ. Тэгэхээр тэр мэн өөрөө эргээд энэ бодлого явахгүй байх унах ч юм уу тиймэрхүү хандлага бас гарах эрсдэл өндөр байна. Тэгэхээр цаашдаа бас иймэрхүү нуглаанууд гарах эрсдэл байгаа учраас энэ дээр ард иргэд маань одоо нэлээ өөртөө сайн мэдээлэлтэй орох тийм мэдээлэлтэй байгаад бид нэр мэдээлэлээр нь сайн хангаж өг бодлого хангаад тэгээд энэ зүйлүүд төр эмтэй холбоотой асуудлууд төр нэлээ одоо тийм хэрсүү хандаж чадах юм бол бид нэр чанартай юмэр хямд үнээр одоо ард иргэд хангах боломж маань одоо бүрдчихэд эхнээсээ биелэл болж эхлэх гээд явж байна л гэж хоёлаа энэ иргэд өөрсдөө мэдээлэл сайтай байх юм бол асуудалд одоо ингээд ямар нэгэн нуглаа сенсац үүсэхгүй байх боломжтой гэж байна. Гэтэл зүгээр одоо энэ сая батлагдсан хэрэгжиж эхэлж байгаа тэр эмнэлгийн хэрэгслийн тухай хуулиар одоо ингээд жоргүй олгодог эмийг одоо ингээд телевизээр сурчлахдаа эмзүүч юм уу мэрэгжлийн эмч одоо сурчлахыг хориглоно гэсэн юм балацаалт оруулсан байх. Тэгэхэр чи энэс чинь болоод одоо манай эрүүл мэндийн зөвлөгөө өгдөг нэвтрүүлгүүд цосхос арахгүй юм байдал үүсгэж байна. Тэгэхгүй ер нь имийг сурталчлах чинь өөрөө л хориотой байдаг эдлэлтэй ололцтой тий. Тэгэхээр одоо энэ имч нар чинь өөрөө имийн бүтээгдэхүүн ингээд сурталчлаад ирэхээр л буруутчаад байгаа байхгүй. За. Тэг яагаад гэвэл одоо нөгөө хов хүний нөгөө имийн нөгөө сонголтын асуудал байна тийм үү? Иргэд аль им энэ хүнд илүү их таарамжтай зохимжтой вэ гэдэг энэ бодлого ч нөр алдагдчихад байдаг байхгүй. Ийм зүйлүүд одоо өнгөрсөн хугацаанд их гарч штт. Нэг төрлийн эмийн бүтээгдэхүүнийг сурталчилдаг. Тэгээд нөгөө үзүүлж байгаа, үйлчлүүлж байгаа хүндээ нөгөөтхөө сайн ч вэ, муу ч вэ нөгөө сурталчилдаг зүйлээ. Илүү их мэдээлэл нөгөө тэрийг хадталтаж авахыг санал болгодог. Ингээд ирэхээр энэ ч нөгөө эмчилгээний чанарт бас сөрөг нөлөөлөл авчирдаг байхгүй. Тэгэхээр эмч нар чинь өөрсдөө ямар нэгэн энэ эмийн бүтээгдэхүүн, эмийн байгууллагуудаас хараат бус байх хэрэгтэй байхгүй. Тэгжээж хамгийн зөв сонголт нөгөө тухайн хүндээ нас логтон таарсан тухайн өвчнийхөө үе шатад таарсан зөв юмнуудыг санал болгож бичиж өгөх хэрэгтэй шүү дээ. Зэл хэрэгтэй бол pocket pocket. Хямд ухаалаг сонголт, оргил сүлжээ дэлгүүр. 16.5% хамгийн өндөр хүүтэй хадгаламж нэлгээд сар бүрийн урамшуулын эзэм болоорой. Ариг банк. Хэрэглэгчийн таашаалд нийцсэн төгс хэрэглээ. Өвлөн ихсүү. Гурилан жигмэг гэж сонссон уу? Мистер Оут. Шин төрлийн жигмэг. Хамгийн гол нь гурилгүй. Гурилгүй жигмэг Мистер Оут. Сайн байна уу? Би та бүхэнд өнөөдөр сургуулаа танилцуулах болно. Явцгаая. Энэ бол манай анги. Бид их их хичээлээ энд үздэг. Итэр одоо бин фэмэрд орж байна. Итэр хамгийн дуртай хичээл. Манай зал болохгүй байгаа. Багш амьтаж бид нарыг спортер хичээлгээд шатар тоглож байна. Харин энэ бол манай мэдээлэл зөв анги. Бид нэр энд компьютер сурдیں۔ Оо гацчлаа. Энэ хаяа ажилтай. Энэ манай хими лаборатори. Уг нь амар гоё. Данж бид нар бараг урд юм уу? Энэ бол манай ангийн цэцэг. Би туслахны системээ маш гоёэр шийдсэн. Манай ангийнхан би биетигээ маш өөр тутан ажилладаг. За хүүхдүүд гоцоос харагч. За за багш эртээ баяртай. Хоронтоос аа бив. 10 цаг болж байна. 11 ч болж байна. Аа үнэ тийхний асуусан. Үгүй ээ. Хоронтоос аа.
хөдлөх хадгалын 2024 хадгаламжийн урамшуулалт дайны хүрээнд та мөнгөө хөрөнгөлүүлээд Дубай аялаарай. Төрийн банк. Дөрөв бүлчирхэн томрлын улмаас давсаг дээрх даралт нэмэгдэж, шээсний гарцын хэвийн үйл ажиллагааг саатуулдаг. Простомол Уно. Дөрөв бүлчирхэн томрлыг саатуулж, шээсний зөврийг багасгах. Простомол Уно. Эрчүүдийн асуудал, эрчүүдийн бэлтгэл. Имийн завраас гач нөлөө хориглох цаалтыг уншиж, эмч эмзүүчээс асууно. Хамгийн дөвсөд солонгосын номер 1 Намын брендийн хим бойлор нь ус нөөцлөг савгүй дуу чимээ багтай. Өндөр үр ашигтай. Зайнаас өдөртөх боломжтой ухаалаг цогц систем. Хамтдаа тогтой дулаах зүүхийн халаалт Навиан. Милка илүү цөөлөн боллоо. Шоколад бүрт илүү их Альпи нурууны сүүн нэмэв. Милка энхри цөөлөн тусмаа амттай. Таны дагшлаг дэмжих 26-р сүүн хүчлийн бактеритай тусдаггүй Японы пробиотик. Класс Тестис. Эльбрусийн нуруунд 900 жил эрдэсцсэн ус. 9 түкэ үлтрийн анхдагч бүтээгдэхүүн нарзан. 1 литр сүдэ тэнцвүүц кальц агуулдаг. Бат бүх яс нарзан. Эльбрусийн сувд. Хэрэглэгчийн таашаалд нийцсэн төгс хэрэглээ. Өвлөн ихсүү. 16.5% хамгийн өндөр хүүтэй хадгаламж анилгээд сар бүрийн урамшуулын эзэм болоорой. Ариг банк. Зээл хэрэгтэй бол Pocket Pocket. Зээл хэрэгтэй бол Pocket Pocket. Тэгвэл ийм шин сайн юм гарсан байна. Нөгөө наазахын жоргоо болгодог одоо наазахын хөнгөн чанарын юмнууд ба штэ. Хүний эрүүлэндээ дотоо сөрөг нөлөөгөө урамлын гаралтай ч гэмүү. Энэ үнэхээр сайн юм байна шүү. Энийг уусан чинь гээдгчлээ гээд нэг иймэрхүү төрлийн сурталчлалууд сошиал дээр явдаг шиг иймэрхүү байж болох уу? Сошиалор ер нь сурталчилгаа явахыг иймэрхүү сурталчилгаа явахыг хориглосон штэ. Аа. Тэгээд телевизээр одоо энэ талаар ямар зохицуулт байж болох вэ? Таны хувьд ер нь юу гэж харж байна? Миний хувьд бол одоо энэ юм тарианыг энэ телевиз сошиалор сурталчлах нь өөрөө нэг тийм зүг биш болов уу гэж харж байгаа. Ялангуяа одоо эмчнэр маань төрөөний хэлсэн шалтгаанаар за одоо бусад төрлийн одоо ямар нэгэн тэр хүнд эмчлэхэд заадгүй зөвлөдгүү тийм эмч бус мэрэгчлэлтэй улсууд нь одоо за таниулах юм сурталчилгаа юм даа нэг олонний танил хүмүүс нь тоглоод байж байгаа сурталчилдаг шүү дээ тийм одоо тэрнийхээ дагуу одоо болж таарах бах тийм гэхдээ нөгөө жоргуу болгогддог хүний бид одоо нөгөө эргэд сөрөг нөлөөл авчирдгүү тийм бүтээгдэхүүнүүдээ бол одоо тэгээд сурталчилад таниулаад явах болох та тийм тэр энэ эрүүлэндийн даатгалын сан бараг мөнгөгүй болцсон байна. Энэс болоод одоо энэ оны төгсгөл гэхэд одоо зарим эмнэлгүүд эмчнийхээ цалин тавьж чадхаа боллоо гэдэг нэг юм асуудал байна. Үгүй нэг юм л юм болчиход байгаа. 21 оноос хойш эрүүл мэндийн даатгалын сан төвлөрөх ёстой мөнгө төвлөрөхгүй хөрөмтлөгцээр байж байгаад өнөөдрийн байдлаар 218 тэрбум болчиход байна. Тэр нь юу гэсэн үг гэхээр хамгийн их энэ нөгөө мөнгө төвлөрөөг он нь болох 2022 онд буюу ковидын нэг омикроны хувилбар явс үед эмчилгээ үйлчилгээ нь асар их санхүүжилт зарцуулсан юм байна. Тэр ковидыг даван туул чадсан тэр зарцуулсан төсвөө эргээд 23 оны даатгалын сандаа төвлөрүүлэх ёстой байсан зүйлээ төвлөрүүлээг юм байна. Ингээд 21, 22, 23 оны даатгалын санд эргэж төвлөрөх ёстой байсан мөнгө төвлөрөөс болоод өнөөдрийн энэ хүнд нөхцөл байдалд орчиход байна. Тэгэхээр одоо эрүүл мэндийн байгууллагууд маань одоо өнөөдрийн байдлаар нэг цалингаа тавиад нийгмийн даатгалын шимтгэлээ төлөх хэмжээнд санхүүжилтүүдээ аваад явж байна. Тэгээ одоо 218 тэрбум төгрөгийн алдагдалтай гэж байна шүү дээ. Энэ алдагдлыг одоо улсын төсвөөс одоо нөхөж ийн үү, өөр их усрээс нөхөж ийн үү яаж зохицуулж байна? Одоо энийг өнөөдрийн байдлаар бол улсын төсвөөс л нөхөхөөс өөр зохицуулт байхгүй. За тэгээд засгийн газраас их хурл барьсан одоо 25 оны төсөв дээр бол энэ алдагдлыг тусгаад өгсөн байгаа. А тэгээд дээрэс нь эрүүл мэндийн даатгалын сангийн санхүүжилтийг бас тодорхой өөр нэмэгдүүлсэн байж байгаа. А тэгэхээр ирэх жил бид нэр энэ хямралаас даатгалын сангийн хямралаас гарах боломж нь бүрдсэн байна. Тэр одоо энэ жилийн өнгөрсөн үлдэж байгаа энэ саруудаа бид нэр одоо
ямар нэгэн хүндрэл гарахгүйгээр одоо цалин мөнгөний нэмэлгүүдийн санхүүжилтийн асуудлуудыг шийдэж чадах юм бол эрх чөлөөс илүү их одоо гэрэлтэй дүр зургууд харагдаж байгаа шаарч байгаа. Нөгөө Чингис хаан банк Капитал банкнд эрүүл мэндийн дадлагын сангийн нэлээд бараг 100 гаруй тэрэм дөргийг өгөөд алдсан юм асуудал үүссэн баха 130 гаруй үлөө. Тэгэхээр энэ мөнгөө олж авч чадчих юм уу? Ойрын үед олж авах найдлага байна уу? Та юу гэж харж байна? Энийг үр төлбөрийг барагдуулах тал дээр одоо ер нь нэлээд ажлуудыг хийгээ зарим нэг одоо үл хөдлөх хөрөнгүүдийг дадлагын сан руу шилжүүлж авсан зүйлүүд байна. Ингэснээр одоо бас нэг 30 гаруй тэрбум төрөгний одоо хөрөнгийг буцаага даатгалын сан руу төвлөрүүлсэн байна. Одоогийн байдлаар дахиад авах хэвээр 108 тэрбум төгрөгний ийм авлага энэ хоёр банкнаас байна л да. Тэгээ одоо бид нар хөөцөлтөө л одоо ганц нэгээр нь одоо ингээд авж л байна. Бид нар хэрвээ энэ санхүүжилтээ одоо богино хугацаанд буцаж авах юм бол энэ даатгалын сангийн бас энэ алдагдлуудаа тодорхой хэмжээгээр нөх боломж бүрдэх байхгүй биднэрийн бүхэл талаас нь үтчихээ. Ер нь нийгмийн хамгааллын сайд бол ямар ч гэсэн асуудлыг прокурорт өгөөд тухайн банкудаас одоо ингээд ямар ч гэсэн авлага авах хэрэгтэй гэдэг ийм одоо нэхэмчлэл өгсөн гэж сонссон. А та эрүүл мэндийн салбарын сайдын хувьд бас энэ асуудлаа бас прокурорт хандсан уу? Хуулийн байгууллагад хандсан уу? Өөрөөр ер нь өмнө сайд байхдаа л энэ асуудал дээр онцгой анхаарал хандуулж байсан. Тэгээ нэгдүгээрт би дахиад энэ эрүүл мэндийн даатгалын сангийн мөнгө арилжааны банкнд байрлах боломжгүй тийм хуулийг баталсан. Зөвхөн төрийн санд байршина. Өөрөөр эрүүл мэндийн даатгалын сан чинь өөрөө тухайн жилдээ ард иргэдийн эрүүл мэндэд зарцуулагдчих хэвчээ мөнгө өгөхгүй ямар нэгэн арилжааны банкнд байршиж тэрний хүүг нь авч явах хэвчээ тийм сан бол биш бусад төрлийн сангуудаас ялгаатай тэр. Тийм учраас өөр арилжааны банкудад байрлах боломжгүй болсон. Хоёрдугаар бүх шатны шүүгүүдээр нь яваад шүүхэн шийдвэрүүд нь гараад тэрний үндсэн дээр бид нэр одоо тодорхой хэмжээний хөрөнгүүдэд даатгалын сан руу төвлөрүүлсэн байна шүү дээ. Тэр бүх арга хэмжээнүүдийг авцсан гэсэн үг. Одоо үргэлжлээд яаж одоо яг даатгалынхаа сан руу төвлөрүүлэх вэ? Шүүхэн шийдвэрийн дагуу гэдэг асуудлууд байна. Уг нь миний санд байгаагийнх өрд нь эрүүл мэндийн даатгалын санд доор хаяж нэг 400-аас 500 тэрбум төгрөгийн үлдэгдэл байдаг байсан. Хүмүүс төдийлөн эмнэлэгт хэвдэггүй ч гэдэг юм уу даатгалын мөнгө ашиглахгүй байсан бол одоо тэр үлдэгдэл нь байхгүй бүр алдагдалтай болоод хувирчихж байгаа. Энэ яг ковидын одоо одоо юу гэдэг вэ давуучгүй хүчин зүйл нөлөөлсөн ч гэсэн тэр үлддэг байсан 4-500 тэрбум төгрөг яасан юм болоо гэдэг асуудал байна. Гэхдээ ийм байсан шүү дээ. 20 онд намаг сай дээр төвлөгдөд ажил авахд нэг иргэн дээдл нь 2 сая төгрөгийн тусламж үйлчлэх авах тийм хязгаартай байсан шүү дээ. Тий. Тэгвэл одоо та ер нь хэдэн саяыг хүртэлх төрөний төлөмж үйлчлэгийг авч байгааг мэдэж байгаа юм. Гэхдээ тэ үсрэл 4-5 сая бэлгүүдтэй. Тэрнээс илүү гарахгүй хаа. Одоо элэг шилжүүлэн сулах шаардлагатай хүн эх орондоо элгийн шилжүүлэн сулах 100 гаруй сая төгрөний өртөгтэй тэр мэсцлийг хийлгээд хов хүн нь өөрөө 4-5 сая төгрөг төлж байгаа шүү дээ. А нөгөө өндөр өртөгтэй мэс заслыг одоо эрүүл мэндийн даатгалаас санхүүжүүлнэ гэдэг ийм хууль бас гарсан тийм үү? Энтэй холбоотой юу? Үнийрсө даатгалын сангийн санхүүжилтийг бид нэр гүйцэтгэл рүү шилжүүлсэнтэй холбоотой. Бид нар ямар нэгэн иргэнд тийм санхүүжилт авах хязгаар тавих юм уу? Тэрийг ерөөсө баш 2 саяар тавих юм бол тэр юм чи иргэд даатгал төлснээ хэрэг байхгүй болчих учраас. Тэгэхээр иргэд иргэндээ маш их ойртолсон. Одоо зүгээр хөнгөлөлттэй юм гэхэд тэр үйлчлж байгаа хүрээнд 50% нэмэгдсэн тийм. Хөнгөлөлттэй хүн өмнө авч ирсэн хүний тоо 50% нэмэгдсэн. Энэ имлэгийн тусламж үйлчлэгээ аваад карманаас гарч байгаа санхүүжилт нь өөр өнөөдөр хэд дахин багасцсан. Өнөөдөр одоо яг даатгалын сангаас хариуцж байгаа төлбөр, хувь хүний карманаас гарч байгаа төлбөр хоёрыг харьцуулах юм бол хувь хүний карманаас гарч байгаа нь өөр 1% хүрэхтэй гүйтэй байгаа хэрэг үү? Гэхдээ энэ дээр бид нэр цаашдаа бодлогын зохицуулалт хийхгүй бол болохгүй болчиход байна. Иргэн руугаа чиглэсэн, иргэнийхээ хариуцлагыг нэмэгдүүлсэн, дээрээс нь яг иргэндээ санхүүгийн дарамт учраад ядуурлд өртөөд байна уу гэдэг бүх зүйл төр тооцоолсон ийм санхүүжилт хэрэгтэй. Нөгөө талаасаа бид нар энэ даатгалын сангийн санхүүжилт өнгөрсөн хугацаанд бас дэндүү одоо бас нэг хяналт багт өрлөгөн явж иржээ гэж харж байгаа. Тэгэхээр бид нар энэ даатгалын сангийн зарцуултыг оновчтой зөв болох хэрэгтэй.
Энэ эрүүл мэндийн даатгалын газрын даргаыг одоо бас хорж байгаад шалгаж байгаа асуудал гарсан шүү дээ. Тэгэхээр энэ асуудал дээр та ямар мэдээлэлтэй байна? Тэгээ энэ одоо хууль хяналтын байгууллагаар шалгагдаад явж байгаа юм байна. Тэгэхээр одоо энэ дээр их тийм тодорхой мэдээлэл өгөх боломжгүй байна. Тэгэхээр энэ даатгалын сангийн зарцуулалтаа бид нэр цааштай одоо имлэгт хэвтээгүй гэж хэвтсэн мэтэр одоо бичлэлт хийгээд сангуулчлалт авдаг тохиолдлууд байна. За имлэгт хэвтэх шаардлагагүй хүмүүс имлэгт хэвтээ сувлэлт хэвтээд тийшээ сангуулчлалт их орж байгаа зүйлүүд байна. За тэгээд шаардлагагүй зүйлүүдээр хувийн хвшлүүд рүү чиглэсэн сангуулчлалт оновчгүй сангуулчлалтууд их хийгдэж байгаа тохиолдлууд байна. Гэх мэтлэн бид нар эдрийг засад залруулж ийж даатгалын сангийнхаа сангуулчлалтыг зөв оновчтой болгож чиж бид нэр эргээд нэг талаасаа даатгалын сангийнхаа имлэл төр эргээд илүү их имч имлэгийн ажилт руугаа чиглэсэн энэ урамшуулал цалин мөнгө нэмэгдүүлэх юм боломж байгаа хэвгүй. Ер нь бид нэр хоёр талын харах хэвчтэй нэг. Тэгэхээр таник одоо сайд өмнө бас сайд байх үед чинь гүйцэтгэлийн санхүүжилтийг нэвтрүүлж ирсэн шүү дээ. Тэгэхээр энэ гүйцэтгэлийн санхүүжилт чинь одоо эмчтний цалин нэмэгдүүлэх үү гэсэн чинь яг тэр одоо хийсэн ажил болон ачаалалтанд харьцуулахад бас яг тэгж бодтой нэмэгдэж чадахгүй байна гэдэг ийм шүүмжлэл эмчтний зүгээс бас гараад багш байна л да. Тэгэхээр яг миний хувьд бол гүйцэтгэлийн санхүүжилтийн тогтолцоог нэвтрүүлснээрээ бол одоо маш их олон талын давуу талууд бий болсон. Эрүүл мэндийн салбарын санхүүжилт тухайн үеийнхээс өнөөдрийн байдлаар хоёр дахин нэмэгдсэн. Эмч имлэгийн ажилтны цалин одоо өнгөрсөн хугацаанд энэ 4 жилийн хугацаанд өмнө байгаагүйгээр нэмэгдсэн. Гэсэн боловч өнөөдөр хүрэлцээгүй хангалтгүй хэвээрэл байгаа. Тэгэхээр энэ зүйлүүд маань оновчтой сайн хийгдэг үгс болоод өнөөдрийн юм нөхцөл байдал байна. Тэгэхээр энийг бид нөшөө цаашд нь их оновчтой зүв болгоё. Хоёр талаас нь энэ тохиролгуудыг зөв хийж өгч гэж энэ маань амжилтанд хүрэх нэрэ гэж. Одоо эмчнэрийн дундч цалинчууд хэд байна? Одоо эмчнэрийнх бол нэг сая орчим төгрөг л байгаа шүү дээ. Яг дундчлаа. Арийчтэй одоо энэ олон жил сурч одоо бүх насаа зориулж ийж одоо эзэмшдэг энэ нарийн мэрэгжэн шүү дээ. Гэтэл одоо ингээд сая одоо хотын дарга Нямбатар болвол төвкийн ажилчид болон одоо тэр автобусны жолооч нарынхаа цалинг $1,000 хүрэхэд 3 сая 500 хүрэгчлээ шүү дээ. Таадгүй салбарын сайд юм бол ийм амбиц гаргаад эмчнэрийнхээ цалин $1,000 биш юм аа гэхэд ядаж 2 саяс дээш болгож болохгүй юм. Тэгээ одоо ер нь тэгэл нөгөө дадлагч их юм шүү эрдэнэ эмчнэр ингээд бүгдийг дундшлаад үзэхэр нэг тийм орчин байгаад байгаа. Гэхдээ энийг би одоо нэмэгдүүлэх боломж байгаа гэж харж байгаа. Эргэжлүүд энэ дээр ер нь нэлээд өөрчлөлт гарч эхэлнэ гэж харж байгаа. Одоо өнөөдрийн үүссэн өөр ширний асуудлын бүх зүйлүүдэд шийдэд ирэхэр. Тэгэхээр бид нэр одоо өнөөдөр гүйцэтгэлийн санхүүжилт гэж ярьж байгаа боловч яг ингээд нөгөө имлгүүд маань бол гүйцэтгэлээрээ санхүүжилт аваад байна. А гэтэл имлэг дотор ажиллаж байгаа имж сувлэгч нөгөө үйлчлэг техникч тэд нар маань бүгд өөрө гүйцэтгэлээрээ цалин мөнгө урамшуулал авч чадахгүй байна. Яг тийм. Тэгэхээр одоо энийг бид нэр сайн хийж нэвтрүүлье. Миний хувьд л одоо 20 он сай дээр томлогдоод энэ санхүүжилтийн тогтолцоог шинжилээд 6 сар гарны дараа одоо огцорцсон шүү дээ. Тэгсэн. Тэгэхээр одоо энэ хийж хэрэгжүүлж исэн ажлаа өргөжлүүлээд хийх гээд зорж исэн төлөвлөж исэн ажлуудаа хийчих боломж байна. Одоо миний хувьд л одоо ингэж 28 он хүртэлх төлөвлөлтүүдээ ер нь эхнээс нь гаргаад явж байна. Эмчтний сувлэгч нарын цалин нэмэгдэхгүй бол ихэнх нь ажлаа хаяад гарч ийн эсвэл гадагшаа одоо хар ажил хийгээд хийхээр явж байна. Ийм аргагүй байдал үүсгэж байна л да. Тэгэхээр ойрын үед ер нь энэ одоо 2025 оны төсөв ороод ирсэн энэ үед та ядаж нэг 6% биш ядаж нэг 10-аас дээш хувь нэмэгдүүлэх асуудлыг тавьж болох уу? Би 25 онд л 10 хүртэл хувь бол нэмэгдүүлчихнэ гэж харж байгаа. За 26 оноос бол хөшөө илүүх өндөр хувьар нэмэгдэх боломж гарна гэж харж байгаа. Одоо ингээд хүний нөөцийн хувьд ер нь эрүүл мэндийн салбар бас нэлээд дутагдaltaй байгаа гэж сонссон. Ялангуяа нарийн мэрэгжлийн сувлэгч нар маш их дутагдaltaй. Ийм бага цалин авч исэн оронд одоо өөр оронд очиод мэрэгчлэр ажиллах бараг одоо 5-10 дахин өндөр цалин авч ийн гэдэг асуудал байна. Тэгэхээр энэ сувлэгч нарын хомсдлыг яаж зохицуулах вэ? Зөвхөн одоо эхнийхсийн эмнэлэг гэхэд л бараг 300-400 эмч сувлэгч дутагдaltaй гэсэн мэдээ би сонссон.
160 гэж байгаа их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв. 160 уу? Тий. Аа. Яг нарийн мэргэжлийн сүйлгч нар ялангуяа нэг хүнд ачаалттай ажилладаг тим сүйлгч нарын дутагдал их байдаг. Чи ажлаас халширах хам шинж байна тий. Аа. Дээрээс нь нөгөө авж байгаа цалин мөнгө нь бага учраас. Аа. Одоо тийм өндөр ачаалттай ажиллахгүйгээр илүү өндөр цалин авах явах боломж нь байгаа л учраас тэд нар өөр ажилд ороод шүү дээ. Түнс мэргэжилтэд дургуудаа биш тий. Тэгэхээр тэр ажиллах боломжийг нь л бид нар хангаж өгсөлтөө тэр боломжийг хангах нэг номерийн асуудал бол яалчгүй цалин мөнгө нийгмийн баталгааны асуудал бол мөн. За хоёрдугаар цөвлөхөн сургууль суралцах тэр боломж бололцоог нь хангаж тэр чиглэлд нь бол ажил хийгдсэн байдаг. Тийм. Одоо нөгөө төлбөр мөнгө нь хариуцах тэ. Тийм. Төлбөргөө сургаж байгаа ч гэсэн бас ингээд ийм бага цалингийн төлөө мэрэгжил эзэмшээд ийм бага цалинтай амьдрах ч хэцүү гэж бодоод байгаа тийм. Тэгэхээр бид нар одоо яаж байгаа вэ гэхээр тэр хүүхдүүдийг суралцчих хугацаанд туслах сувлэгч хийх боломж нь олгож өгч байна. Ягаад гэвэл одоо жил болгон төгсөж байгаа нөгөө сувлэгч нарын чинь 50% нь сувлэгч мэрэгчлэр ажиллаж байгаа байхгүй юу? Өө за 70% нь тэгээд үнгүй сурчаад ажиллахгүй нь гэсэн. 50% нь өөр мэрэгчл рүү явчиход. Ягаад өөр мэрэгчл рүү явж байгаа гэхээр цалин мөнгө нь гачаална. Тийм. Тэгэхээр бид нар энэ асуудлыг шийдэхгүйгээр шийдэхгүй нэ. Гэтэ зөвхөн энэ биш шүү дээ. Бид нар гурван төвшөндний асуудлыг цогцоор нь харж иж бид нар шийдэх юм. Ямар ч сайн ойрын үед бол цалингийн нэмэх асуудлыг бол зохицуулнаа гэж та бодож байгаа юм тийм үү? Тий. Тэгэд нөгөө талаар энэ Монгол улсад энэ утаа агаарын бохирдлоос үүдэлтэйгээр одоо юм шин төрлийн дэлхийд байхгүй шин хавдрын төрөл вирус илэрсэн энэ нөхцөл ядаж хавдрын шин нэмлэг барих асуудлыг төрөвчлэх боломж байна уу? За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас тийм зүйл тогтоосон зүйл байхгүй. Манай улсад ямар нэгэн тийм чиглэлээр хийгдсэн судалгаа тогтоогдсон зүйл огтосоо байхгүй гэдгийг бас хэлчихье. Одоо тэгж утаанаас болоод хавдар үүсгэж вирус гарч ирдэг зүйл шинжлэх ухаанд байхгүй байгаа. За. Гэхдээ хавдрын асуудал бол манай улсад ялцчихгүй асар өндөр түвшинд байгаа шүү дээ. Одоо жилдээ 7200 тохиолдол нэмэгд шин тохиолдол бүртгэж шít. Тэр чинь өмнөх онтойгоо харьцуулах юм бол 16-17% нэмэгдээд байгаа хөөхгүй. Тэгэхээр хавдрын тохиолдлууд маань их байна. Тэн утаанаас үүдэлтэйгээр уушгины хавдар одоо ингээд босоод ингээд одоо хүчилтөрөгчийн дутагдлаас үүдэлтэй янз бүрийн л өвчлүүд нэмэгдээд байна л да тий. Тий, манай улсад хийгдсэн судалгаа бол хорт хавдар дээр жишээ нь ийм л байгаа. 35% нь тамхигтэлт болон дам тамхигтэлтээс болж байна. 30% нь буруу зохисгүй холтоос болж байна. 10% нь одоо жишээ нь удамшлын шалтгаан байна. 2% нь одоо агаарын бохирдлоос болж байна гэдэг ийм судалгаа байгаад байна. Наа судалгаа чинь яг бодлоо санагдаад байна. Дөнгөж 2% нь агаарын бохирдлоос үүдэлтэй гэдэг чинь арай л. Тэгээ энэ бас жоохон одоо бас хийгцээ одоо бид нар судалгаан дээр л үнэлж ярихаас өөр аргагүй шүү дээ. Өнөөдрийн байдлаар манад дахиад судалгаа хийх хэрэгтэй байна. Яг одоо энэ утааны үдрэл эхлэнгүүд тий. Тий, утаа бол одоо яалтчгүй ард иргэдийн эрүүл мэндэд бол асар их сөрөг нөлөөлөл авчирж байгаа нь тодорхой. Тий. Тэгээ бид нар хавдрыг аваад үзэхээр тэр жилдээ 7200 тохиолдоод байна. Тий. Тэрнийх нь одоо 30-40% тухайн онцлогдсон жилдээ амнаас алдж байна. 60-аас дээш өн хожуу шатандаа онцлогдж байна гэдэг. Тий. Ингээд энийг бид нэр цогцоор нарах хэрэгтэй байхгүй юу? Одоо байгаа эмнэлэг нь ачааллаа дийлэхгүй л байна л да. Одоо үзүүлэг ихэд цаг авъя гэхэд л одоо сарын дараа, 2 сарын дараа гэдэг ийм асуудал үүсэж байна. Тэгэхээр яа харахгүй тэр эмнэлгийн ачааллыг бодолцоод дахиад шинэ эмнэлэг барих боломж байна уу? Хавдар судлын үндэсний төв 2 гээд одоо газрын асуудал нь шийдэгдсэн. Одоо нөгөө зураг төсөв нь эдийн засгийн хөгжлийн яам дээр явж байгаа яригдж байгаа шүү дээ. Энэ эмнэлэг маань одоо зураг энэ эцслээ зурагдаад батлагдаад хичнээн төгөр болох нь тодорхой болоод ирэх хэрэг төсөв мөнгөнд тавигдаад шийдэгдэж явах болов уу гэж харж байгаа. Гэхдээ бид нэр аль болох энэ тусламж үйлчлэхийг тухайн амьдарж байгаа бүс нутагт авах боломжийг бүрдүүлж хийж өгсөн тоххой. Тэгжээж нөгөө тухайн хүндээ төв хүч хэрэгдэл багтай амьдарж байгаа бүс нутагт тухайн тусламж үйлчлэхийг авах боломж нь бүрдэнэ. Одоо хавдар судлалын үндэсний төв дээр ирж үйлчлүүлж байгаа хүмүүсийн бараг 60% нь тухайн амьдарж байгаа бүс нутагт авах энэ боломж байгаа байхгүй бид нар энэ дээр. Гэтэ тэр одоо аймаг сум дүүргийн эмнэлгүүд чи яг тэр төвшөнд бас авах хэмжээнд хүрээгүй л байгаа харагдсан та. Тоног төхөөрөмжөөс нь ахуулаад мэрэгжлийн нарийн мэрэгжлийн эмч дутагдaltaй асуудал байгаа л юм. Тэгэл арахгүй ихэнд хот руу ирэхээс арахгүй байдал үүсээд байна л та. Харин тэгэхээр энэ чинь би энийг би шийдэх чинь бидний ажил байхгүй. Тэгэхээр боловсон хүчнэр нь хангана.
тоног төхөөрөмжөөр нь хангана, орон байраар нь хангана, бүх асуудлыг нь шийдэх ёстой. Одоо нийт хавдар чинь өөрөө 60% нь хийм имчилгээ байхгүй. Ямар нэгэн мэсэл шаардлагагүй тийм үү? Хийм имчилгээ гэдэг чинь өөрөө тариа хийх асуудал тийм үү? Тэрийг тэгвэл тухайн амьдарч байгаа бүс нутгатаа хийлгэхэд одоо яг болохгүй байгаа зүйл нь юу вэ? Тэр тийм том асуудал бас биш байхгүй. Тэр бид нэр зохион байгуулалтын асуудал. Тухайн хийм тариага хийдэг, найруулдаг тэр боловсон хүчний яаж бэлдэж тэнчээр нь байршуулах вэ? Эргээд ийм хийм имчилгээ хийчээд хяналтандаа авдаг нэг шинжилгээнүүдийн тухайн амьдарч байгаа аймагтаа яаж хийх вэ? Боломжууд бүгдэр өгөх. Би одоо тань зүгээр яг тоотой юм зүйл ярив. Одоо өнөөдрийн байдлаар бид нар 2-р эмнэлэг дээр бас хавдрын төв нээц. Ингээд энэ дээр хавдрын тусламж үйлчлэхийг нэлээд өргөн хүрээнд үзүүлээд энэ дээр санхүүжилт одоо хүний нөөц бүх дэмжлэгийг бид нар үзүүлсэн. За тэгээд Хинтэй аймаг, Өмнө Говь аймагт очиж ажиллаад чи хавдрын зарим тусламж үйлчлэхийг үзүүлдэг бол ийм хүний нөөцөөр хангай ингээд бодлого хийгээд хэрэгжүүлсэн. За хавдар судлалын үндэсний төвд сайдэр томилогдсныхаа дараа үүрэг даалгавар, альбан даалгавар өгсөн. Ингээд үзэхэд өнөөдөр гарсан үр дүн амбулаторийн хүлээгдэл, оншилгооны хүлээгдэл, хэвтэй имчилүүлэх хүлээгдэл бүгдөө 30-аас дээш өөр буурсан байгаа хэвгүй. Яг энэ хоногуд нь. Тэгэхээр эн чинь өөрөө бид нэр 3 сарын дотор ийм үр дүн гарч шээ. Бид нарт асар их боломж байна. Одоо миний одоо бас нэг хэлж чадах зүйл бол 2 жилийн дотор энэ хавдрын энэ хүлээгдэл очирч хэрэгдлэг бууруулж чадна л гэж байгаа. За тэгээд амлсан шүү. Энэ дээр бид нар маш сайн нөгөө бодлогын дэмжлэгүүдээ сайн үзүүлэх хэрэгтэй. Тэгээд Монголд имчлэхгүй гадагшаа яваад хамаг мөнгөөр имчилгээ хийлгээд ядуурлд өртөөд байгаа хүмүүсээ Монголдоо яаж имчлэх вэ? Хавдар судлалын үндэсний төв дээрээ яаж имчлэх вэ гэдэг бодлого бид нар хэрэгтэй байгаа хөөхгүй. Тэгэхгүй бол өдөр тутмын аймаг дүүрэг босад имлэг дээр имчилчих өвчнийг бүгдийн төвлөрүүлж нэг газраа авчирчээд үндс нь тэр хийх ёстой ажлыг хийж чадахгүй шүү дээ. А тэгвэл бид нар үнэхээр энийг ингээд хавдар судлалын үндэсний төвийн хачаалыг бууруулчих юм бол нөгөө дэлхийн түвшний мэдсэл, дэлхийн түвшний нөгөө туяа имчилгээний аппаратууд тэрний ажилуулдаг боловсон хүчнүүдэд бэлдээд ингэх юм бол бид нар 2-3 жилийн дотор ард дэргэдээ ингээд зоогоод байх гох боломж 100 байна л гэж харж байгаа. Өнгөрсөн 7 хоногт хаа эс эд эргэтийн шилжүүлэн суулгах төвийн шавыг тавьж байгаа харагдсан. Тэгээ энэ эмнэлэгч нь 2 жилийн дотор одоо баригдвал гадагшаагаа явж одоо эмчилгээ өндөр үнэтэй эмчилгээ үйлчилгээ хийх боломж Монголд л ямар ч гэсэн тэрнээс 50 дахин хямдхан хийх боломж гарна гэж та хэлчих шиг болсон тий. Өти одоо маш их өндөр хувьар хэмнэн штэ. Тэгээ дээрэс нь одоо өнөөдрийн байдлаар тэр хийгдэж байгаа тусламж үйлчлэгээнүүд тгээ сайжруулах чинь. Дээрээс Монголд хийгдэхгүй байгаа нөгөө зүрх уу шиг, нойр булчирхай шилжүүлэн суулгах энэ мэтлүүд маань бүгд төр хийгдээд эхэлнэ. Тэгэхээр гадагшаа явж байгаа урсгалыг өндөр хуваар зогсоох боломжтой. Дээрээс нь энэ төв дээр чинь дахиад хавдрын нөгөө туяа имчилгээг сахуулаад өндөр технологи шаардсан имчилгээнүүд чинь бас суурилагдахаар байгаа. Тэгээ одоо ингээд хүйтний ирч чангарч जैन нөгөө нэг ханаа томооны удирл ирж जैन яг энэ үед нөгөө бага насны хүүхдүүд их хэмжээгээр өвдөд тэгээ одоо эмнэлгийн ор хүрэлцэхгүй коридор твтдэг энэ байдал дахиад л давтагдах байх та. Би одоо энэ удаад их давтахгүй байх тийм одоо боломжийг л хайж ажиллаж байна л да. Бид нэр энэ ялангуяа хүүхдүүдийг ханаа томоо хүрэхгүй байх тусахгүй байх одоо ямар арга хэмжээнүүд байна. Тэр болгоныг авч хэрэгжүүлж эхэлж байна. За нэгдүгüрт бол энэ вакцинжуулалт тийм. Томоогийн вакцинжуулалт урд өмнөх жилүүд хийгдэж байгаагаар энэ жил бид нэр ихт эхлүүлж чадсан. Тэгэхээр энэ сэргийлэх нь бол тодорхой. Аа зүгээр эн чинь илүү хүндрэлээс нь сайн сэргийлж өгдөг. Одоо ханаа томоо тусаад эргээд уушхины хатгаагаар хүндрээд амь насанд эрсдэл учрахаас илүү сайн сэргийлж чаддаг. Хоёрдугаарт бид нар энэ ханаа томоо одоо тархахгүй бах энэ халдвар хамгааллын дэглэм маск зүүх гараа ариутгахаас өсвүүлээд энэ ажлуудаа бас сайн их шүү дээ. За нөгөө тэйгүр бид нар томоогийн дэгдэл өндөр түвшинд яваад орны дутагдлалд орох магадлал эрсдэл үүсэж ирэх юм бол өрхийн имлэг дээр эмийн вакцуудыг бид нар
ер нь бий болгоно гэж байгаа. А тэгээд ковид юу иш гүү? Тий. Тэгэхээр тэр нь юу гэсэн үг гэхээр эргээд эцэг эхнэр маань хүүхдүүдтэй аваад эмнэлэгт хэвчих юм бол гарч байгаа төсөв мөнгө маань бага байгаа гэхгүй. Даатгалаас бүх санхүүжилт нээгдчихэд гэрээрээ юм тариа авч хэрэглэх юм бол 100 200 мянган төгрөгийн юм тариа хэрэглээд байдаг. Тэгэхээр энээсээ болоод зохиомл эмнэлгийн ачаал нэмэгдэл нэлээд өндөр хөвтө гараад байгаа. За. Тийм учраас бид нар яг энэ шаардлагатай эрсдэл үүссэн үед нь өрхийн эмнэлгүүдэрээ яг зөв заавар өдөрдмжийн дагуу тэр эмийн вакцуудыг бий болгоод эргээд энийгээ яг нөгөө шаардлагатай хүүхдүүдэд нь эмчийн үзлэг зааврыг зөвлөгөөний дагуу өгдөг болё. Энэ эмийн вакциг тодорхой хэмжээгээр үнэтэй өгөх юм уу? Хямдралтай өгөх юм уу? Ямар яаж өгөх юм? Эмийн вакцуудыг ямар нэгэн төлбөр мөнгөгүй өгөх нь. Тэгжээж эн чинь эргээд нөгөө эмнэлэгт хэвтэх хэрэгтэй байсан юм чинь гэрээрээ багцаавад эмчилүүлчихэр нөгөө эмнэлэгт хэвтсэн зардлаас чинь хэд дахин бага зардлаар бид нар гэрт нь эмчилчихэж байгаа байхгүй. Бас нэг юм асуудал байна. Бид нар одоо ингээд за яг жортой эмийг ингээ яхах аргагүй эмчтэр очиад бичүүлээд авъя гэхээр өрхийн эмнэлгүүд нь ингээл 5-6 цаг гэхэд аль хэдийн хаацсан байдаг. За тэгээд амралтын өдөр үзүүлэхээр нөгөө бас өрхийн эмнэлгүүд нь ажиллахгүй амарчна. Тэгэхээр бид нар ч одоо ингээд хүндэрсэн хойнон тэр 2 дугаар шатлын эмнэлэг рүү явхаас авахгүй байдалд орж шүү дээ. Энийг яаж зохицуулах вэ? Энэ дээр тухайн үеийн нөгөө томоогийн үеийн дэгдэлтээс амраад энэ цагийн зохицуултуудыг хийнэ. За. Энэ дээр бүх төлөвлөлтүүд гарцсан байж байгаа. Одоо урт цагаар ажиллана гэсэн. Тий, томоогийн дэгдэл зэр нь ямар төвшөнд хэдэн өв хүрэхэд бид нар уртцсан цагаар ажиллах уу, амралтын өдрүүдэд ажиллах уу, хэдэн өв төрөхөд энэ имийн одоо хангамж хийж эхлэх үү гэдэг ингээд бүх зохицуултыг бид нар хийж байгаа. Тийм учраас бид нар одоо тэр коридорт гардаг ард иргэдэд хүндрэл учруулахгүйгээр энэ удаагийн томоог бас эрсэл багтаа даван гарчих боломж байгаа болов уу гэж харж байгаа. Гэхдээ өндөр хэмжээний дэгдэл дэлхийн нийтээр ингээд явсан тохиолдолд бид нар одоо энийг яаж ч барих бас боломжгүй шүү дээ. Тухайн арга хэмжээнүүд аваад шаардлагатай бол одоо нэг сургууль цэцэрлэг карантин тогтдог энэ зүйлийг эцсийн шатнд л авах гэж байна. Нэг асуултанд хариулт авахгүй байна. Та түрүү нөгөө одоо эмийн чанарыг шалгадаг лаборатори хэр хэмжээнд ажиллаж байгаа вэ? Нэг хэсэг бас ажиллахгүй зогссон 2-3 жил болсон асуудал байгаа шүү дээ. Одоо манай халдварт өвчин судлалын үндэсний төвийн хашаанд одоо том лаборатори барилга байгаа. Одоо зарим нэг халдвартын лабораториуд хийгддэг. Тэр барилгыг ашиглаад бид нар дотор нь олон улсын стандартыг хангасан лаборатори байгуулъя. Тэгээд одоо ажиллаж байгаа лабораторийнхоо тоног төхөөрөмжийг тэнцээ байрлуулад дээр нь шаардлагатай бүх тоног төхөөрөмж авч тавих санхүү мөнгө төсвөн шийдэгдсэ гэсэн үг. Тэгэхээр одоо байгаагаа бид нар шинэ байранд оруулад сайжруулад яг олон улсын стандартыг хангасны дагуу болгоод ирэх жил ашиглалтанд оруулах нь тодорхой болцоо л гэсэн үг. Улсын хурал 2025 оны төсвийг одоо хэлцэж эхлэх гэж байна. Тэгэхээр энэ дээр яг салбарынхаа тулгунтсан асуудлыг та энэ ирэх оны төсөвт тодорхой хэмжээгээр тусгуулж чадсан багт юм уу? Үгүй ер нь ийм байга шүү дээ. Ер нь засгийн газрын гол баримтлаж байгаа бодлого бол ирэх онд бол илүү их түлхүү нөгөө том төслүүдэд явуулъя. Эдийн засгад хэлъя, эргээд өгөөжөө нэмэгдүүлъя. Эний дараагаар одоо нийгмийн салбар руугаа илүү хөрөнгө оруулалт хийя гэдэг нэгдүгээр тийм бодлого байна. Тийм учраас ирэх он дээр бол манай салбарт баригдаж байгаа нэг одоо баригдаад явж байгаа энэ барилгуудаа дуусгахын төсөв мөнгөнүүд бол бүгдөө суучихсан. Нэг талдаа, нөгөө талдаа бид нэр 100,000 ногдох орныхоо тоогоор бид нэр бас дэлхийд дээгүүр явж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар эмнэлэг барих бодлогоос илүү зохион байгуулалтын маш зүг системд орхон зөвөө гэж харж байгаа. Өөрөөр хэлбэл эмчилгээ үйлчлэнийхээ чанарыг сайжруулах юм бол олон дахин эмнэлэгт хэвтдэг эмнэлэг рүү явах байдал зогсон тийм үү? Чанарыг сайжруулах, санхүүжилтийг сайжруулах, оновчтой болгоё. Хамгийн гол нь бидний төвлөрлөө сайруулъя. Энэ орон нутгийн дүүргийн эмнэлгүүд сум өрхийн эмнэлгүүдэх чадхыг нэмэгдүүлъя. Гэтэл эннийхээ хүрээнд жишээ нь орон нутгийн эмнэлгүүдийг чадхжуулах тоног төхөөрөмжийн худалдаа авалтан дээр бол одоо жишээ 45 тэрбум төгрөг эх оны төсвөөр тавилцсан. За манай улсад дотоод төрийн эмчилтгүй өвчнийг эмчлэхэд бол шаардлагатай тоног төхөөрөмжийн худалдаа авалтан дээр бас 15 тэрбум төгрөгийн төсөв тавилцсан. Дээрээс нь эрүүл мэндийг дэмжих сан дээр тавигдсан энэ зарим
хэсэг санхүүжилтээр нь бас энэ асуудлуудаа шийдэж ихэр бид нөгөө том зүйлүүдэд бол бас тодорхой хэмжээнд явуулах бодлогын хөөрөнд энэ зүйлүүдэд бол тодорхой хэмжээнд шийдэж чадцаа гэж харж байгаа. За ингээд бидний ярилцах цаг ингээд дуусч байна. Ингээд бидний урилгыг хүлээж авчих дэлгэрэнгүй ярилцлаа гэсэн дээр баярлалаа. Тэгэхээр өмнө та бас 6 сар сайд байжгаад одоо 2 дахь удаага дахин сонгогдож өмнө одоо ихлүүлсэн ажлыг гүйцэх юм боломж олдож байна. Тэгэхээр одоо сүүлийн үед энэ олон нийтийн дунд шүүмжилт өртөж байгаа анхаарал татсан цаг үеийн асуудалд дэлгэрэнгүй тайлбар хариулт өгсөн танд баярлалаа. Таны цаашдын ажил амжилт хүсье. За баярлалаа. Та бүхний ажилд бас амжилт хүсье. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар улсын хурлын гишүүн Эрүүл мэндийн сайд Мөнх Сайхан оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгчдэд баярлалаа.